Хамгийн дээр татаа. За. За, буцаарай. Миний өнөөдөр аав намайг биш дээ. Миний өнөөдөр батлаа шүү. Чи чад байгаа би. Яагаад тэрийг ингээд нөө нөө тийм бай чи яа чи чи яа миний охин яасан? Юу болсон яасан миний охин? Яасан? Хэдэн дүрээ амьтан бол тоглосон байхгүй юу? За. Тэгээд намайг тоглоом болгон дээрээс унагаачихсан. Яаж вэ? Яаж вэ чи нүгөө? Яаж вэ чи? Үгүй хоёр эрэгтэй нүгөө дээрээс гаргах юм уу чи? Яаж вэ чи? Ай том юм байна. Айтаа чи. Айтаа чи. Айтаа чи. Ай мó дүүгээ уулуулаад энэ тэргээл хоёр ч гэсэн бас ахтай хэлээ чи. Хоёр нэг нь дуугарахаар нэг нь хоёр ээжээс хамаагүй санаанд орж ирсэн юм нэг хамаагүй хэлээдэй чи ахтай. Тэгэхээр хүн гэхээр нэг ухаантай байдаг юм хайшин гэж. Анхнаасаа ээд чи ихэр гаргахгүй байсан шүү бас. Чи ихэр гаргах чинь ажиллагаатай шүү бас чи. Айтаахан байгаа. Яг уутаар бараад энэ тэргээл аав чинь зүрх муутай. Нэг л өдөр аав чинь зүрхнийхээ өвчнөөс болоод яваад өгч магадгүй юм. Ингээд орж шүү. Ингээд орж шүү миний. Айтаахан тоглооч чи. Дүүгээ тэр өндрөөс унагаагаад би гэрийн мод хийчихгүй ээж нь дээр хийж байна. Наа наадам болохоор туулаа чи. Юу хийгээд юм аваа явчихсан юм байл юм аваад. Эд дэлээч. Юутай уурлаад идэм бэ? Би уурлаа. Өдөржингөө уурлах. Чи хэдэн хүүхдүүдтэй хэлээч. За би хэлээд өгье. Нэг эцэг эхийн хүүхдүүд биш юм шиг байх юм. Чи яагаад вэ? Чи яагаад? Тэр том гамбат гамбат. Чи орж ир. Би дандаа ингээд Би амт өдөртөө өгье. Тэгээд. Ихэд юм чи тоглоомыг мэдээд өгье заяа. Яах гээд байдгийг та нар. Энэ бүр эцгийг яах гэж зовоох гээд байдгийг зүгээр уйлаж уйлаж худлаа уйлаач. Уйлаач. За болооч. Наа чүжгийг чи 10 хэдэн жил хардаа шүү дээ. Үнсэн зодоод тухтай. Яа чи яа чи. Болооч би туулаа. Аа энэ гэр бүл дотор чиний ирээдүйн төсөөд миний ирээдүйн унаад байна шүү. Ийм юмнаас болж унаад байгаа байхгүй юу? Яа зодлоо. Одоо охиноос тийж яаж яаж юм яа. Яг гон зодон биш үү? Уруулаараа зоддог. За за за. Тэр дээш хумч гүйцээгээд ирээд бол айлын хүүхдүүд дүүгээ өндрөөс унагаа. Эмэгтэй хүүхэд өндрөөс унавал гэмт шүү аюултай. Ой. Аа! Та одоо ингэж заяа. Сая миний дүү тагтаа болоод өндрөөс унаад уйлсан юм чинь одоо миний дүү хамгийн доор заа. Ахан тагтаа. За бас яач. За бас яач ва? Яач уу? Яасан? Би нөгөө яасан бэ? Аа. Сая ах намайг зан болгоод өөрөө тагтаа болсон. Чи юу гэж чи? Чи ийм зан хаанаа байсан? А? Чам шиг тагтаа байх уу? Чам шиг ийм тагтаа байдаг бол гандангийн гашаанд багтахгүй. Чи яасан бол том тагтаа байж шин. Хаашаа чи чи? Тагтаа тоглох чи чи. Хүний хүүхдүүд чинь хэл амаараа тоглох ёстой чи. Тэг хэл амаараа тоглож болдгоо шүү дээ. Ам хэлээрээ тоглооч чи. Гэрийн мод хийхгүй уур бард хийдэг зүгээр. Оо. За. За одоо ингэж заяа. Эвтэй нүг аймаг болохгүй тэгэхээр миний дүү уйлаад байна. Одоо айл гэр болж тоглоё. Ах нь аав. Миний дүү том дүү. Миний дүү дундах нь. Миний дүү хамгийн бага. За тэгье. Эхлэе. Аа. Гэрийн мод чи гата. Хоёр гэрийн модууд эхлэж яг тоо. Ах нар эзэн хоёр гэр гарахгүй гарахгүй. Тэгэхээр гарах гэж учиртай. Амт гэрээ тоглож айл хүүхдүүд. Би нэг мод. Яасан чи? Яасан чанга хүн бэ чи? Чи яасан чанга хүн бэ чи? А? Ямар чанга дуутай чи? Яа. За Яасан? Аа намайг. Тийшээ оруулнаа бас чи. Тэгэхээр би аав гэж. Та миний овгийн зураг биш, зургийн зураг шүү. Зүйтэй. Тэрийг бүү бас, далайг бүү ям. Зүү бай. Би өсөж яваа. Та өсөж яваа. Би чамайг сая зовлоогүй сая. Би яагаад ч томоотой бай гээд илээд үнсээр үстэй би чамайг. Одоо сандлаараа зовлуулах ёстой байхгүй юу? Ухамсараараа зовлуулах ёстой байхгүй юу? Дараа бууж өгөхгүй, дараа бууж өгөхгүй гэж үнэн үг юм байна өө. Тийм штэ. Тоглож байгаад аав асуух гэж ш. Түүний хичээлийг зааж чи. За. Ахын нэгтэй сургууль сураагүй юм чи та мэдэхгүй шүү даа юу. Аа. Хоёр хоёрыг хэд бай? Мэдэхгүй. Ахын ч гэсэн мэдэхгүй аа ийшээ. За. Хоёр дээр хоёрыг нэмээд хэд бай? Зөв ч магадгүй ийшээ. Оо, зүс. За. Энэ ямар дүрс вэ? Мэдэхгүй. Ахын ч гэсэн мэдэхгүй. Гэхдээ ах чамд өөрийнхөө мэддэг эдгэний дүрсээр зааж өгье даа юу. Наполеон торттой адилхан учраас Наполеон гэдэг дүрс байна гэж. Аа. Энэ бол карбас ойлгомжтой. Йемен гэдэг дүрс байна гэж. Аа. Энэ бол бүр тодорхой.